За, эхлэх үү? Юу шүү дээ. Эй, за юу байцгаана даа. За. За юу байцгаана даа? Шинэ дугаар эхэлж байна. Бид хэд өмнөх дугаараас шууд яг дараачийн Порталдод ороод ирлээ. Тэглээ. Тийм ээ. Гүүрмэ. Гүүрмэнээр гүүрдээд ороод ирлээ. Гүүрмэ байсаар л байна. Манай ивээн тэтгэгч. Тэгээ Ланди маркет маань бас Ланди цэг маань бас байгаа шүү. Түрээсийн сервер. За, UB Comedy бензинтэй бас бензингүй New Year Special. Тэгээ энэ нөгөө нэг юу яаж байгаа? IPTV рүү stand up-тай тэгээ голоороо нэг 2 3 скетчтэй тийм бүтэн цагийн юу орсон байгаа. UB Comedy маань жил болгон л шинэ бэлэг барьдаг шүү дээ. Аа, тэгээ энэ жилийн барих бэлэг. Яаж одоо нэг юм үзүүлчихье гээл те. Гоё шинэ комедианууд те. Тийм. Шинэ цус. Байгаа шүү. За тэгээд нэг parody дуу байна сонсъё. За. Оо, энэ яагаад ингэж явчихваа? Сэра. Сайн нөгөө явсан яачлаа те. За, бензинтэй бас бензингүй. Түрүүнээс хойш орчлоо штэ. Яг шээлээ Аа, Зориг юм шиг юм. Тийм. Зори өөрөө юм шиг. Йоо. Энэ байгаа ямар хайр харагддаг вэ? Би энэ үгийг мэднэ. Шээсээ. Ара энэ шээс байсан үү? Тийм, шээс. Би шээс юм болоо бензин юм болоо гэж харуулж байгаа ч гэсэн яг жинхнээсээ тэр зураг авах шээс байгаагүй. Алимны жүүс байсан. Тэгсэн чи за байж зориулж шээч гэж шээчт юм байна. Энэ Зорийнхын шээс биш үү? Шээж байгаа юм дүрс мөрс аваадсан. Тэрийг гэхдээ оруулаагүй амар даруухан. Би яг энийг яг шээс юм болоо гэж бодсон юм аа. Яаж ингэж юм болов аа? Машин онцроо юм байна. Тэ. Аа. А энэ дэр яраад юм шүү дээ. Та хоёр яасан ер нь ойрд бензингүй болов уу? Бензингүй л явж байна гэж. Үгүй ер нь яг ингэж түрсэн үү? Түрсэн үү? А яг түрээгүй. Ер нь бол дуусгаад дөхөд ирэхээр нь ерөнхийдөө. Нэг удаа яг шар асаад яг доголдоод те. А тэгээгүй. Тийм дээр бас арай тулаагүй. Машин нэг Тэгээ бүр зүгээр ингэж орж гараад нохоо байж байгаа ингэж сэгсэрдэг шүү дээ. Яг тэгж тэгэхэд доголдоолсоо золиг гэж. Чи юу яг нэг юм Тэ. Хэзээ тэгсэн юм. Үгүй ойрын өдрүүд ер нь тэгэл тэгж тэгж байгаа л бензин хийгээд байгаа байхгүй. Яг амбулц амжаал. Тэг яг нэг 2 цаг оожирлол нөгөө нэг шар нь унтраад ингээд бараа асааж масаагаа 2 цаг оожилцсан явж байгаа шүү. Энд яг оочирлоход яг хэцүү байхгүй. Яг харангуут өө оочиртой бензин яг шар нь асаагүй. За маргааш л нэг үсэ оочирлаа. Яг маргааш нь болонгоо дахиад амар их оочир яг шар дөнгөж асан юм чи цаас нэг өдөр тэсчих юм байна гэж явсаар байгаа. Тийм яг тулгаж байгаа өөр арга байхгүй цагт нь ингэж салгана л. Яа. Би нэг тал бензинтэй байхад нэг хийлгэцэн юм. Аа. Яг нэг тал бензин. Үгүй би чи яа шөнөөр машины бензинийг дуусахаар нөгөө машиныг нь унцдаг байхгүй юу? Аа. Гэхдээ айгүй хэцүү юм билээ тий. Одоо яаж оочирлоо? Өнөөдөр одоо би орой оочирлохгүй яг талдаа орсон байна. Өнөөдөр уг нь гайгүй шүү дээ. Тийм үү? Авъя даа. Яа цаана түргэний машин хамт хөгжирцээ. Түргэний машин дугаараа юу вэ? Дуу тохиогоо өг баг шиг байна тийм. Энэ баскахын санаа юу? Аа. Сая л анзаарч шүү дээ. Манай зургийн дарга. Цаанаас гоё punchline бас байгаа байхгүй тий. Яа. Олиг чи амар дуулж л шүү дээ. Угаасаа наа чинь cover дуучин байсан юм шүү дээ. Оо тийм шүү дээ. Олиг чи voice орсон шүү дээ. Voice орсон шүү дээ. Үгүй тэрнээс өмнө Оросд наа чинь угаасаа дуулдаг байсан гэж ярьдаг шүү дээ. Тий. Оросд анх ингээд дуучин байж байгаад тэгээд нөгөө тийм чи Оросд comedy night болоод тэгээд Оросд comedy хийж байгаад ирсэн хүмүүс шүү дээ. Оли эгчийг бас Ако дотроос харах цаг. Аа. Ирдэг юм байна. Энэ бас punchline байгаа байхгүй өргөн утгаараа. Ямар утгатай юм? Өргөн утгаараа гэж юу? Өргөн утгаараа гэж. За яг тэгэл ойлгочихгүй дээ. Яг хэлцэн дээр юм байна. Оли эгч гоё тураад гоё болцсон гэдэг санааг хэлсэн юм байна. Тэ? Тийм ээ. Бензин авч явж байгаа юм. Үгүй энэ тийм би шийснээрээ биш л. Бензин бензин. Ийм их шээсэн аа гэж юу? Гэхдээ энэ яг literally юу юм бэ? Байх утсаа юм уу? Literally бол байх утсаа. Аа, уусан уу? Уугаагүй. Тэгээд асгасан шүү дээ. Аа, за. Хайрын ус. Энийг зарах гээд байгаа юм уу? Тэгээд дууны голоор машины зар хэмжээ. Ер нь тэгчмээр юм тий. Аймар дуу сонсч ирч чи голоор нэм лүгтэй битэй ясан цаг ак гэж. Миний бас би бас машинаа зарах гээд байгаа юм нэ гэдэг шатсан тий. Тэгээ энэ нөгөө нэг юугаа бензиндээ юу яаж чадахгүй. Тийм үнэхээр шантарч байгаа байхгүй тий. Гэтэ одоо энэ саунд өгөхгүй ч тий. Өгөхгүй. Хэзээ ч өгөхгүй тий. Гэтэ сая сүүлд бол нэг өгцөн л байсан. Шунхлаа. Яг тэгэл аргыг олвол олон л та. Гэтэ ер нь бол боломж ер нь бол хэцүү дээ. Тийм тий. 90 хэдэн. Одоо бол бүр хэцүү. Үгүй үгүй бензиний зориултын зүгээр төмөр саунд нь бол зүгээр үг шүү дээ. Тийм зориултын саунд бол үгүй. А тийм үү. Тэгэхгүй зүгээр 20 канистр бариад чи бол. Тийм. Сүүлд нэг ах уу зүгээр хойноо 3 20 канистр барьсан дүр гэж. Наас нэг хүн бичлэг хийгээд өө чи бензин өгөхгүй байхад гэдэг ингээ багаач тэгээд аах гээд тэгээд наас бичлэг хийж байгаа гэнэ бензин байна гэж. Колонк нь бүр яг үйлдлээр нь бариад авчихсан юм. Чи яг нүдээрээ харсан юм уу бичлэгийг нь харсан? Бичлэг нь. Аа. Нөө бичлэг хийж байгаа хүн ингээ багаачаа нэг хаагаад ингээ дотроо ингээд бензинүүд ингээ байгаад байгаа. Бензин харагдал байлаа харагдал. Тэгэл адилхан бензингүй. Та яаж авсан гэсэн толооноор авсан юм байна. Нэрээ тэгээ толон одоо бараг авч зүгээр юм л шүү дээ. Би нэг толон яг оочир дайрахгүй шүү дээ. Оочир дайрахгүй шүү дээ. Дараа нь чамд мөнгөөр ч оочроор ч ингээд бензин өгөхгүй толоноор л өгнө шүү дээ. Дотоод болиуч дээ өөрсдийнх нь. Тийм. Тэгэхээр тэднийгээ эргэлдүүлэхийн тулд одоо ерөнхийдөө тэр толонуудаа яана гэсэн үг. Тэгэхээр толоныг авах ёстой. А толонтой хүн л өгж байгаа шүү л гэж тааш одоо оочир тэр нэмэр баг. За энийг би тэд Пионер хулиганы үг гинэ. Шууд араас нь гараад ирлээ. Йоо. Энийг бас аймар богинохон хугацаанд хийсэн. Нэг хоног ярилцаал тэгэл шууд маргааш нь зураг аваад тэгээд тэгснээ бас яг таны дуутай төстэй эхлээд клип нь клипээ ингээд демо юун дээр аудиогоо бичээгүй. Ямар ч дуугаа Бойка дуудсан байсан биз дээ тэгэхээр. Бойка дуулсан зөө. Бойка утсан дээрээ хураагаад авсан. Йоо. Тэрийг тавьж байгаа клипэн дээрээ ингээд дараа нь араас нь дуугаа хийгээд залгаж байгаа шүү. Бас л амжуулсан байх шүү те. Гэтэ Зори дуучин хүн, Олио дуучин хүн яг хоёр дуучин дуулсан байгаа байхгүй тий. тий. Ха үнэн хөхтэй дуу гэдэг нь л энэ баг. Энэ бол жинхэнэ хип хоп. Инээдтэй бас инээдгүй гинэ. Юу гэж Акон хэдвэ гинэ. Аконы үнийг бичихгүй те. Үнэ. Гэтэ энэ дууг бол нэрээ машингүй хүмүүс сонсоол цав цунтлээ хийж байгаа хаа. Машинтай хүмүүст бол бас яг <laughs> Машинтай хүмүүс таниад юм шиг. Лүк ТV-ээс бүтэн үзсэн тэр шинэ үсээ сүлжсэн залуу яасан хэцүү инээдтэй юм бэ. Энс хэлээд байгаа юм уу? Шууд юм бэ. Яг энс шиг чи хэлжлээ те. Би энэ шиг хүмүүс хэлсэн байхгүй. Хоолойг нь ашиглаад. Бүр гомдмоор юм аа. Намайг эрүүгүй ингэж байгаа юм аа. Тэгээ манайха Лүк ТV-ээс үзээрэй бас UB Comedy-гийн одоо Цоо шинэ гал гарсан сайхан залуучуудыг харах болно та бүгд. аймар илий залуу. Энс маань тэр бол эрүүгийн ертөнцид эрүүгүй залуу юм байна те. Тэгээ эрүүгүй хөл үлж. Би яг нөгөө шоу нь бичлэг нь зураг авалт нь хоёр болсон шүү дээ. Би хоёулыг нь үзээд гэсэн хоёулын дээр л савч удлаа элээ гэж байсан. Тийм л гоё контент. Намайг ерөөсөө байсныг анзаараагүй. Тийм чи Алтак ах байсныг чи анзаараагүй байсан. Би тэгвэр тийч байж байгаа явсан чинь та яагаад ирж ирсэнгүй. Тэгэхээр би шууд жингэр долон болон гэж шууд нөгөө жоок нь явуулсан чинь. А байсан юм байна. Тийм. За тэгээд лүг бүх IPTV-гээс Бүх IPTV-гээс үзээрэй. Тэгээ үзээрэй. Бүх IPTV-д байгаа тий. Сайхан гүрмэгийнхаа бүтээгдэхүүнүүдийг авч байгаа. Бүх IPTV гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Mobicom-ийн Вүү дээр байгаа гэсэн үг бас. Тийм байгаа хаа. Ер нь бол за ихэнхэд нь л бол байгаа ямар ч байсан. Ихэнх дэлгүүрүүдээр зарагдаж байгаа тий. Тийм. Дараагийн дугаар уулзацгаая. За дараагийн reaction шууд энэ байх болно.